Онлайн механикийн захим хичээлүүд үргэлжилж байна. Өнөөдрийн сэдэв хүчний тэнхлэгтэй харьцангуй момент, хүчний тэнхлэгтэй харьцангуй моментийг яаж тодорхойлдог вэ гэдгийг ярилцъя. Z тэнхлэг өгөгдсөн байна. F хүч өгөгдсөн байна. Тэгвэл бид нар F хүчний Z тэнхлэгтэй харьцангуй моментийг тодорхойлъё. За, өөрөөр хэлбэл M Z F нь юутай тэнцүү вэ гэдгийг тодорхойлох чинь. За, ердөө 3 алхам хэрэгтэй. За, нэгдүгээрт момент бичих гэж байгаа Z тэнхлэгтээ перпендикуляр хавтгай татъя. За, Z босоо тэнхлэг учраас би энд хэвтэй хавтгай татъя. За, тэнхлэг хавтгай хоёрын огтлолцлын цэг нь O гэд нэрлэлчихий. За, тэгэхээр энэс доошоо тэнхлэг ингээд хавтгаагаас доош үргэлжилж байна гэсэн үг. За, нэгдүгээр алхам боيو. Z тэнхлэгтэйгээ перпендикуляр хавтгай татнаа. За, энэ манай жишээлх юм бол энэ хэрэг босоо Z тэнхлэгтэй перпендикуляр хавтгай татчих байгаа бол OXY хавтгай байж таарх нь. Хоёрдугаар алхам. Энэ хавтгаар байгаа F хүчийг проекцлно. За, хүчийг хавтгаараа проекцлахдаа бид нар хүчний векторынхаа эхлэл төгсгөлөөс хавтгаараа перпендикуляр болгодог. За, тэгвэл энэ хавтгаатай огтлолцож байгаа хоёр цэгийн хооронд хүчний хавтгай дээрх проекц бол хүчний хавтгай дээрх проекц гэдэг бол бас л вектор хэмжигдэх юм байдаг. За, би F X Y вектор гэд хэмжигдэлчихэ. За, проекц нь олчлоо. 3 дугаар алхам. За, F X Y гэсэн энэ проекцийнх нь Z тэнхлэг хавтгаатай огтлолцож байгаа O цэгтэй харьцангуй моментиг биччихнэ. Проекцийн O цэгтэй харьцангуй момент O ямар учиртай цэг вэ гэвэл тэнхлэг хавтгай хоёр огтлолцож байгаа цэг гэсэн үг. За, тэгвэл энэ нь Z тэнхлэгтэй харьцангуй F хүчний моменттайгаа тэнцүү байдаг юм байна. За, би энд бас үргэлжлүүлээд тэгвэл M Z F гэдэг бол M O F X Y-тэйгээ тэнцүү гэсэн үг байна. За, тэгвэл энэ F X Y гэсэн энэ векторыг би эхлээд дайруулад нэг шулуун татчих. Одоо хүчний шугамыг олдох та айдлах юм байна шүү дээ. За, ингээд мөрийн олохын тулд O-оос энэ шугам руугаа перпендикуляр буулгана. Их мэтлэн яг л хүчний цэгтэй харьцангуй момент тодорхойлдогтой айлхан болох нь тийм үү? F X Y гэдэг хүчний O цэгтэй харьцангуй моментиг олж байна гэдэгтэй айлхан. За, гэхдээ би төрүүчийн цэгтэй харьцангуй моментаас ялгахын тулд энд мөрний дор 1 гэдэг индекс бичичих. За, өөрөөр хэлбэл нэмэх юм уу, хасах тэмдэгтээ F X Y-ийг H нэгээр уржуулсантай тэнцүү юм байна. За, ингээд Z тэнхлэгтэй харьцангуй F хүчний моментиг тодорхойллоо. 3 алхам хэрэгтэй юм байна. За, тэгвэл тэнхлэгтэй харьцангуй хүчний моментийн шинжүүд ямар ямар шинжүүд байдаг вэ гэдгийг тодорхойлъё. За, А буюу хамгийн түрүүнд бид нар ямар тохиолдолд хүчний тэнхлэгтэй харьцангуй момент үүсэхгүй, өөрөөр хэлбэл M Z F нь ямар тохиолдолд тэгтэй тэнцүү байдаг вэ гэдгийг авч үзье. Тэгтэй тэнцүү байх тохиолдлууд. За, эхний тохиолдол хэрвээ хүч нь тэнхлэгтэйгээ параллел байвал.
За жишээлбэл босоо F за P гэж нэрлэж F гэдэг хүч манад нэгт байгаа учраас босоо P гэдэг хүчний Z тэнхлэгтэй харьцангуй моментийг олохын тулд B ихлээд хавтгаагаа татнаа. Энд татагдсан байна. Хоёрдугаар алхам P хүчийг энэ хавтгаа руу проекцлах юм бол энэ хавтгаа P-т перпендикуляр учраас тэгтэй тэнцүү буюу циг проекцсон циг гарна. Өөрөөр хэлбэл P-гийн X, Y хавтгаа дээрх проекц тэг учраас Z тэнхлэгтэй харьцангуй P хүчний момент энд тэгтэй тэнцүү байх юм байна. За дараагийн нэг тохиолдол нь хүчний шугам тэнхлэгээ дайрвал За энэ тохиолдолд мөн хүчний тэнхлэгтэй харьцангуй момент үсэхгүй юм байна. За жишээлбэл ямар нэгэн Q гэдэг хүч өгөгдчихье. Энэ хүчний шугамыг олох юм бол хүчний шугам нь яг Z тэнхлэгийг дайрч байг. За тэгвэл проекцоос нь O цэг хүрэхцээ олдохгүй өөрөөр хэл H нэг нь тэгтэй тэнцүү гэсэн байх юм байна шүү дээ. За энэ тохиолдолд хэрвээ Q хүчний шугам Z тэнхлэгийг дайрч байх юм бол бас тэгтэй тэнцсэн. Момент нь тэгтэй тэнцсэн. Ингээд тэнхлэгтэй харьцангуй момент тэг байх хоёр тохиолдол байна. За дараагийн тохиолдол нь B. Хизээ хүчний тэнхлэгтэй харьцангуй момент нь цэгтэй харьцангуй моменттойгоо ижилхэн бичигдэх вэ? За энэ тохиолдлыг авч үзье. За ямар нэгэн Т гэдэг хүч бид нарт өгдөгчээ. Т хүч нь Z тэнхлэгтэй перпендикуляр нь OX-Y хавтгай дээр байрлаж байх юм бол би хүчний мөрийг олоход H нэг тэнцүү H буюу Т хүчний проекц нь өөрөө хавтгай дээрх проекц нь өөртөөгөө тэнцүү гэсэн үг. Т хүчний проекц нь Т хүчнийхаа модултай тэнцүү утгатай гарна гэсэн. Тийм учраас энэ тохиолдол биелж байна. Өөрөөр хэлбэл M Z T. Т хүчний Z тэнхлэгтэй харьцангуй момент нь M O T T-гээ тэнцүү юм байна. За, ийм тохиолдлууд байна. Дараагийн буюу 3 дугаар тохиолдол V гэд нэрлэж V тохиолдол. За, хүчний Тэнхлэгтэй харьцангуй момент, цэгтэй харьцангуй момент хоёрын хамаарлыг энд харуулдаг байгаа. За хүчний тэнхлэгтэй харьцангуй момент гэдэг бол эерэг юм уу, сөрөг тэмдэгтэй скалар хэмжигдэхүүн байгаа. Z тэнхлэгтэй харьцангуй момент гэвэл одоо энд Z тэнхлэгийнхээ дагуу байрласан юм скалар хэмжигдэхүүнээр төслөгдөн M Z F F хүчний Z тэнхлэгтэй харьцангуй момент байх нь. За тэгвэл бид нарын өмнө үзсэн явсаар F хүчний энэ O цэгтэй харьцангуй моментийн вектор нь хаашаа чиглэдэг вэ гэхээр O цэг болон F хүчний векторыг агуулж байгаа энэ хавтгай да перпендикуляр бөгөөд за чиглэл нь баруун шургийн дүрмээр хаашаа байдаг уу? Энэ чиглэл дээр байна гэсэн. M вектор O F F хүчний O цэгтэй харьцангуй моментийн вектор гэсэн үг. За энэ бол окторгоид байрлаж байгаа вектор байгаа. За энэ моментийн вектор Z тэнхлэг хоёрын хоорондох үндсгийг хэрвээ гамма гэчих юм бол 3 дугаар шинж M Z F F хүчний Z тэнхлэгтэй харьцангуй момент гэдэг бол M O F косинус гамма буюу M O гэсэн энэ моментийнх нь Z тэнхлэг дээрх проекцтай тэнцүү байдаг юм байна. За энийг өгүүлбэрээр тайлбарлаж хэлэх юм бол юу гэсэн үг вэ? F хүчний Z тэнхлэгтэй харьцангуй момент энэ момент нь F хүчний O цэгтэй харьцангуй моментийн векторынх нь Z тэнхлэг дээрх проекц нь болдго юм байна гэсэн үг. Бид нар векторыг тэнхлэг рүү проекцлахдаа вектор тэнхлэг хоёрын хоорондох үндсгийн косинусаар
үржүүлдэг шүү дээ. За ингээд цэгтэй хайрцангуй, тэнхлэгтэй хайрцангуй хоёр моментийн хамаарлыг бид нар тогтоолоо. За баярлалаа.